За бид нэг бит авъя. За энэ битийг хөдөлгөөнтэй бол хөдөлгөөнгөө нугсан тулгуураар тулсан бит авъя гэж. За бэхлэгийг ингээд тэмдэглэчихье. За энэ үед хүч үйлчлүүлье. За эхлээд хүч үйлчлүүлэхдээ F1 хүчийг үйлчлүүлье. F1 гэдэг хүч үйлчлүүлье. За үүний дараа F2 хүч үйлчлүүлье. F2 гэдэг хүч үйлчлүүлье. За мэдээж тодорхой хэмжээгээр шилжилт гарна. Ийм байдалтай шилжилт гарна. За тэгэхээр энэ үед бид потенциал энергийг анхаарал үзэх юм бол за эхлээд нэгдүгээр хүч үйлчлүүлсэн. За тэгэхээр U1 гэсэн потенциал байна гэж үзэх юм бол F1 хүч за нэгдүгээр хүчний чиглэлд нэгдүгээр хүчнээс үүсэх шилжилт дээр 2-1 F2 2-дугаар хүчний чиглэлд 2-дугаар хүчнээс үүсэх шилжилтээр үржүүлсэн үржүүр байна. За үүний дараа F1 хүчийг 1-р хүчний чиглэлд 2-р хүчнээс үүсэх шилжилтээр үржүүлсэнтэй тэнцвэр хэмжээний нэмэгдэхүүн орж ирнэ. За сүүлийн хувьд эхлээд бол мэдээж F1 хүчийг үйлчлүүлсэн шилжилт гарахад ийм потенциал энерги гарна. Дараа нь F2 хүчийг үйлчлүүлэхэд ийм потенциал энерги гарна. Дараагийн хувьд F2 хүчний үйлчлэлээс F1 хүч шилжихдээ ийм хэмжээний потенциал энерги үүсгэнэ. Тэгэхээр энэ хүч бол статик хэлбэртэй болсон байх учраас 2-1 коэффициентгүйгээр бичигдэнэ гэж. За дараа нь бид хүчний үйлчлэлийг эхлээд F2 хүчийг үйлчлүүлье. Түүний дараа F1 хүчийг үйлчлүүлье. За энэ үед потенциал энерги ийм байдалтай бичигдэнэ. За эхлээд F2 хүч үйлчлүүлсэн. F2 хүчийг 2-р хүчний чиглэлд 2-р хүчнээс үүсэх шилжилтэн дээр за дараа нь 1-р хүчийг үйлчлүүлэхэд ийм хэмжээний потенциал энерги үүснэ. За дараа нь ийм байдалтай шилжилт байна. За өөрөөр хэлбэл өмнөхтэй адилхан сүүлийн хэсэг нь 2-1 коэффициентгүй бичигдэнэ. Өөрөөр хэлбэл F2 хүч маань статик хэлбэртэй болсон байна. Ингээд F2 хүчийг 2-р хүчний чиглэлд 1-р хүчнээс үүсэх шилжилттэй тэнцвүү гэдэг. За энэ системийн хувьд хоёр хүчний байрлалыг үйлчлэх дарааллыг өөрчилснөөр потенциал энерги өөрчлөгдөхгүй учраас бид ийм хоёр потенциал энерги тэнцвүү гэж үзэж болж байна. За тэгээд ийм нэг дүгнэлт хийж болж байна. За энэ байдалтай. За энэ дүгнэлтийг томьёолоод хэлэх юм бол нэгдүгээр хүчний үйлчлэлийн цэгт хоёрдугаар хүчнээс үүсэх шилжилт нь нэгдүгээр хүчнээс үүсэх ажил нь хоёрдугаар хүчний чиглэлд нэгдүгээр хүчнээс үүсэх шилжилтэнд гүйцэтгэх ажилтай тэнцвүү байна гэсэн ийм дүгнэлт хийж болж байна. За үүнийг ажлын харилцааны теорем гэдэг. Ажлын харилцааны теорем. За дахиад хэлэх юм бол нэгдүгээр хүчний чиглэлд хоёрдугаар хүчнээс үүсэх шилжилтэнд нэгдүгээр хүчний гүйцэтгэх ажил нь хоёрдугаар хүчний чиглэлд нэгдүгээр хүчнээс үүсэх хоёрдугаар хүчний шилжилтэнд гүйцэтгэх ажилтай тэнцвүү байна гэж ийм байдлаар тодорхойлж байна. За үүнийг ажлын харилцааны теорем буюу Беттийн теорем гэдэг. Беттийн теорем. За энэ хүчнүүдийг нэгж хүч болгоод үйлчлүүлье. Нэгтэй тэнцвүү F2-ыг нэгтэй тэнцвүү гэдэг ингээд аваад үзье. Тэгээ нэгж хүчнээс үүсэх шилжилт нь энэ хоёр хоорондоо тэнцвүү байгаа тохиолдолд нэгдүгээр хүчний чиглэлд хоёрдугаар хүчнээс үүсэх нэгж шилжилт хоёрдугаар хүчний чиглэлд нэгдүгээр хүчнээс үүсэх нэгж шилжилттэй тэнцвүү байна. За ийм байдалтай томьёолд очиж болж байна. За энэ томьёолыг тодорхойлох юм бол нэгж нэгдүгээр хүчний үйлчлэлд үүсэх хоёрдугаар хүчнээс үүсэж байгаа шилжилтийн хувьд нэгж шилжилт нь за хоёрдугаар хүчний чиглэлд нэгдүгээр хүчнээс үүсэх нэгж шилжилттэй тэнцвүү байна гэсэн ийм томьёол гаргаж болж байна. Үүнийг
шилжилтийн харилцлын теорем буюу Максвеллийн теорем гэдэг. Максвеллийн теорем. За тэгэхээр энэ теоремуудыг ашиглаад олон бодлогоодыг бодож болно. Энэ теоремууд бол за хүчлэл төлөвийн хувьд бас тодорхой хэмжээгээр онолын тайлбар тооцоо ихэд гол нөлөөлдөг юм ойлголтууд юм аа.